Мэн дөрөг үзэгчтэй өндөрхөн мэдээллийн хөтөлбөрийн бүрэн гаргийн дугаар үзэгчд та бүхэнд хүргэж бэлэн болсон байна. Анхаарлаа хандуулно. Ингээ та бүхэндээ Хинтэй аймагт төрүүлсэн мэдээллүүдийг танилцуулъя. Эхний мэдээ. Хинтэй аймагт 18-аас дээш насны 45 мянган хүн вакцин хэлгэнэ. Вакцины 2 дугаар тунгийн дархлаажуулалт аймгийн хэмжээнд үргэлжилж байна. Хамгийн их хүн амтай Эрэлхэн сумын тухайд 3043 иргэн 2 дахь тундаа хамрагдаад байна. Хэрдэн сумын Чингис хотод өнөөдрийн байдлаар 873 иргэн эхний 3 өдрийн байдлаар 3043 иргэн дархлаажуултынхаа 2 дахь тунд хамрагджээ. Гэвч иргэдийн идэх сул байгаа нь утаашрах хандлагатай байгаа юм. Гэхдээ эрүүл мэндийн яамнаас иргэдийн утсанд мэдээлэл ирэхдээ 28 хоногийн дараа хийлгэнэ гэсэн мэдээлэл ирсний дагуу тэдний оролцоо муу байгааг энэ дуртан зөв юм аа. Эхний тун хийлгэд 21 хонсон бол дараагийн тунгаа хийлгэх боломжтой гэдгийг салбарынхан онцолж байна. Манай Хэрлэн суманд эхний 3 одоо 4 дахь өдрийн байдлаар бол 2 дахь тунгийн вакцин жуулалтын хамрагдлалт бол нийтдээ 3048 иргэн вакцинд хамрагдсан байна. За яг одоо бол ингээд Хэрлэн сум Чингисдийн хэмжээнд нийтдээ 5 цагт вакцин жуулалт хийгдэж байна. За Хэрлэн 1-р өг бол баг Тэмүүжин цогцлбор сургуулийн спорт зал. За 2-р өг бол Бинтэм спортын газрын А зааланд. За 3-р өг бол Хойд Хэрлэн 1-р сургуулийн спорт зал. За 4-р өг бол Политехникийн коллежийн спорт зааланд. За 5-р өг бол хан эдийн цогцлбор сургуулийн спорт зааланд гэсэн ийм 5 цагт вакцин жуултыг одоо өглөөний 8 цагаас оройн 19 цагийн хуваараар за мөн баг нас хөлс харгалзахгүйгээр вакцин жуултыг явуулж байна. Эхний тунгаа хийлгээд 21 хонсон иргэн та эдгээр одоо 5 цэгүүдэд ирж вакцинда идэвхтэй хамрагдахыг та бүхнээс уриалж байна. За вакциныг бол энэ 7 хоногийн дуустал эдгээр 5 цэгүүдээр хийнэ. За өнөөдрийн байдлаар бол 3043 иргэн гэдэг чинь яг Эрдэнэ сумынхаа энэ 5 вакцин жуултын цагт хамрагдсан иргэдийн тоотой харьцуулахад бол 30 гаруй хувьтай өрнж байна гэж харж болж байна. Газар дээр уруулт гсэн хүндрэл бол байхгүй. А юу зүрх судасны өвчтэй за даралт одоо эксэлттэй өвчтэй хүмүүсээ өрхийн эрүүл мэндийн төвийн эмчнэр маань бол арах хуйч өвчтэй хүмүүсээ мэддэг учраас бас эсрэг тойлын эсрэг заалттай бол хийхгүй байгаа. А тэгээд хийсэн тохиолдолд бол бас эмчилгээгээ зөвлөөд ингээд хийж байгаа. Яг одоогийн байдлаар бол яг хүндэрсэн ноцтой зүйл бол байхгүй. Утсан дээрх ерөнхийдөө эхний 2 өдрийг харж байхад бол бас ирэхгүй байгаа гол шалтгаан нь яг утсан дээрх нөгөө мессеж хүмүүс харсан байсан. А гэтэл бол яг нөгөө түр журам дээрээ сүүлийн эрүүл мэндийн сайтын тушаал гарсан. А энэ бол 28 хоног гэж байсан. 21 хоногийн дотор бол дархлаа тогтно гэж дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бол тийм журам оруулаад за эндээ бол бид нар бас багийн засаг даргатай хамтраад бас энийг залруулахыгээд иргэдээ бол дуудаад хамтарч бол ажиллаж байгаа. Тэгээд за ахмад насны хувьд бол 2-р тун хэрэглэсэн хүмүүс яг хөө гэхээр арх хууч өчн жоохон сэтрэх хандлагатай байгаа. Тийм учраас даралт ихтэх эмгэгтэй хүн байх юм бол даралтынхаа эмгэг догтмол ууж хяналтандаа байж одоо тэр арх хууч өвснээ сэтрэлээс намжаах тал дээр л анхаарал тавихгүй бол нэлээд хууч хөдлөх хандлагатай байгаа. Тийм учраас ер нь залуучууд ч бай ахмад үүсч бай ер нь энэ вакцины тарилга хийлгэсэн тохиолдолд вакциныхаа 14 хоногтой халдвараас тийм ээ ковидын халдвар авахаас урьдчилан сэргийлэх шаардлагатай маска бас зүүж гараа угааж гэр орнондоо сайхан агааржуултаа хийгээрэй л гэж хэлэх вэ. За баярлалаа. 20-р тундаа бүрэн хамрагдаад 14 хонцсон иргэд орон нутг болон хот хоорондоо чөлөөтэй зорчих боломжтой болно. За Хинтэй аймгийн Хэрлэн суманд вакцин жуултах дараа цэгүүдэд хийж байна. Хэрлэн 1-р багийн иргэд баг Тэмүүжин цогцлбор сургууль, за 2-р багийн иргэд спорт хороо, 3-р багийн иргэд Хэрлэн 1-р сургууль, за 4-р баг Политехникийн коллеж, 5-р баг Хан Хинтэй цогцлбор сургууль дээр тус тус вакцин жуултынхаа 2-р тунд хамрагдах боломжтой. Мессеж сан. Тэгээд 5-нд хийсэн өнөөдөр 22-р хоног дээр. Ард иргэдтэй хандаж бас мэдээлэл өгөхгүй вакцинтай хамрагдах талаар за зарим хүмүүс жоохон 28 хоног гэд хүлээгээд байгаа шүү байна энэ талаар. Ард иргэд одоо 21 хоногт вакцинтай түргэн шуурхай хордон хамрагдаасай л гэж бодож байна. Тэг. Танай ар гэр ихэнх бүгдээрээ вакцинтай хамрагдсан байна. Хамрагдсан. Аха. Тэг. 14 хоногийн дараа одоо яг бүрэн одоо энэ дархлааж бол суугдах юм байлээ. Энэ хооронд бас дэглэмээ бас баримтлах нас сүртэй. Ти. Энэ талаар та мэдээлэл. Аа мэдчихв. 14-28 хоног гэсэн ш.
28 хоногтой ер нь баталгаатай юм гэж яриад байгаа шүү. Тэг. Эвгүйч одоо тэр 28 хоногийн үртлэгтэй байх гэдгийг бодож байна. Тий, бид нар олонгууд би бас яг анх ингээд тэр 29 хоногийн дараа буюу 29-нд ирээрээ гэхлээр нь уулын тэрийг хүлээж авсаа тэгээ хүмүүсээс дам мэдээлэл сонсоод ингээд 21 хоногсон бол хийх боломжтой гэдэг мэдээд ингээд арч ирээд вакцина. Танай гэрээхэнд одоо бүгдээрээ вакцина бас хэр хамрагдсан байгаа. Ер нь бол хамрагцсан, бүгд хамрагцсан байна. Залуучуудаа оруулаад бас вакцина хамрагдсан. Энэ залуучуудаа оруулахад ерөнхийдөө бол бүгд одоо тэрхүү төргө цаг үе маань ийм байгаа учраас вакцинтай бүгд идэвхтэй хамрагдаж одоо улсаараа одоо ирэх цууныг бас хэвийн байхын тулд вакцинтай идэвхтэй хамрагцгаараа гэж бүгдийг уриалээ. Зөвхөн өөрийнхөө бодоод босоод хүмүүс эрс зочруулахгүй бүгд хүмсэртэй бас иргэн үнийхээ үргийг гүйцэтгэж бас улс их орондоо бодож шийдвэр гаргаасаа гэж хэвсэ. 1-р тунгаа хийлгээд 21 хоноод 2-р тунгаа хийлгэж гээд надад мэдгдсэн юм байхгүй. Тэгээ одоо далд өгч байгаа ч гэсэн даралт энэ гайгүй байна. Их сайхан байна вакцинда хамрагдаад. За 28 хоногийн дараа ирж байгаа юу та 21 хоногийн 21 хоногийн дараа ирж. Энэ мэдээлэл юу н хаанаас авсан? Мэдээллийг одоо орон нутгаас л энэ би 2-р багийн хүн. Тэгээд багийн хүн. Хүмүүс ингэдэг нэг утсан дээр мессеж ирсэн 28 хоногийн дараа гэж бодоод ах шиг нөхтөө бол 21 хоногийн дараа бас ирж болох юм биш лээ тий. Тий 21 хоногаад хийлгэж болно гэсэн түүнээс биш анхан 6 сарын 1-нд хийлгэл гэж ясна л да. Тэгвэл 21 хоноод хийлгэчихвэл бас хэрэгтэй юм болоо гэж одоо тий айл талдаа бас нэг ажил урагштай явах хэрэг байгаа хэрэг та. Манай аймагт одоо ирээд бид нэр 2 тунгаа хийлгэж байна. Тэгээд эмлэг мэмлэгээс маань ингэж эргэж тойрч бид нэр чинь одоо халуурт нялуурх элдв бол дуудараа л гэдэг энэ би шинжил вакцины илгээд бид нэр ерөөсөө өөрчлөлт ороогүй сайхан болж байна. Одоо энэ тийшээ явхад чөлөөтэй боллоо сайхан л байна. Тэгээ манай аймгийн онцгой байдлынхан болон эмлэгийнхэндээ амжилт төсөө. Энэ одоо вирусыг манайхан бас ард иргэдийн маань чармайлт дээрээ зохион байгуулж байгаа зөв зохион байгуулалтын үр дүнд манай аймагт онцгой их амархан гайгүй болж байна. Тэгээ бидний үүрэг юу вэ гэхээр одоо маск юмаа зөөж урьдчилан сэргийлэх юмаа сайн хэрэгжилж байхад бидний үүргээ тэгээ үр хөөхд маань халдчихвээ. Хай өрийнхэнд маань халдчихвээ гэсний үүднээс өөрөө ч өвчлөхгүй байхын үүднээс одоо энэ ариун цэврийнхээ дэглэмийг сайн сахиж байгаасай л гэж ард иргэдтэй хүсэх байна. 2-р тундаа хамрагдаад явж байна. 1-р тун дээрээ бол яг удаалт нүлийн өвчтөөс одоо даралтаа үзүүлж байгаа л мэдэгдэх байх. Тийм түрүү бол бас 160 тал байсан. 160 тал байсан да. Тэ? Одоо бол 2-р тунга хамрагдчихж байна. Хамрагдчихад байж байна. Тэ. Дааж мөрдөрэй гэж эмчтэй аа. Аа юу хөөтөн юм ууж идэж болохгүй. Тийм газтай ундаа халуун ногоотой хоол идэж болохгүй. Таривлсан газартаа хөөтөн ус үргэж болохгүй гэсэн зөвлөгөө өгсөө. Өр хүүхдүүдээ бодоод өөрийгөө бодоод ч гэсэн эргэн тойрноо бодоод вакцина сайн л хийх хэрэгтэй гэж одоо хий хугацаанд ирээд хийлгэжлээ. Харин өнөөдөр л их сул байхгүй төрөний ирэхэд бол нилээд их байсан. Уг нь бүгдээрээ сайн хамрагдвал өөрсдийгөө ч үр хүүхдүүдээ хайртай хүмүүсэл хамгаалах хэрэгтэй болж байна. Дараагийн мэдээ. Бурхан Багшийн их дүүцэн өдөр тохиолоо. Тус өдөр гэр бүл найз нөхдөөрөө буян хурааж цул өргөж өнгөрүүлдэг. Тэгвэл Хинтээ аймгийн Шадавд оржалын хэд тус өдөр сүсгэтэн олны хөл хөдөлгөөн их байлаа. Нийтээр тэмдэглэн өнгөрүүлэх баярлалын тухай хуулинд 2019 оны 12-р сард нэмэлт өөрчлөлт оруулж Бурхан Багшийн их дүүцэн өдрийг бүх нийтийн амралтын өдөр болгон хуульчилсан байдаг. Сүүлийн жилүүдэд хөлөөрөний улмаас гандан хід ажиллахгүй байсан. Тэгвэл Хинтээ аймгийн тухайд цар тахлын хүрээг дотооддоо хөмиж хэвийн байдлаа шилжээд байгаа. Хинтээ аймгийн Шадад оржалын хэдийн хувьд хөл хөдөлгөөн ихтэй сүсэгдэн олон олноор цугларсан байна. Жилийн жилд ер нь уламжил ясаараа тийм ээ. Шинэ 15 жилд нэг тохиож Бурхан Багшийн их дүүцэн өдөр бол сүсгэн өргөн ирдэг шүү дээ. Тийм учраас өнөөдөр тэр мэдчлэн бас урд урдынхаа гүйцэхгүй ч гэсэн хүмүүс бол өргөнөөр сайхан ирж байна. Шашны хувьд бол одоо сэтгэлгээний хувьд шал өөр болсон шүү дээ. Тийм ээ. Шашин шүтэх, хэл шүтэх. За тэрнээс гадна ерөөхдөө залуу хүмүүс бол ерөөхдөө одоо Бурхны шашин шүтэх тийм ээ. Энийг одоо зөвхөн одоо Бурхны шашин мөргөд ном уншуулах гэхээс илүүтэйгээр философи, гүн ухаан тийм ээ. Судлах үе тал руугаа их одоо хандаж тэгээд энийг судалж үзэх тэр тал руугаа бол одоо Бурхны шашин бол их дэлгэрч байгаа шүү. Энэ тал руугаа зөвхөн одоо өнөөдөр энэ цугаа ном уншуулах засаг хэлэхээс гадна Бурхны шашин дүн ямар байх ёстой юм, Бурхны шашин гэж ямар байдгийг гэдгийг бол одоо
таатуга залуучуудад их судалж одоо тэрийг бас нэг бодож бурхны шашинтай шүтээ залбирч явах нь бол ихсэж байгаа. Тэр бурхны шашинтай залуучуудад ер нь ихсэж байгаа гэж биний хувьд үзэж байгаа. Залуу юм аа бол тийм ээ. Урд нь бол одоо зөвхөн одоо настай уусууд одоо өвгөн хөгшцүүлд одоо бурхны хийд орноор ордог мөргөдөг гэдэг юм бол одоо бол тэр хандлага биш өөр болсон. Ном одоо олон янз байгаа тийм ээ. Бурхны шашин одоо хүмүүс тусын тулд айлцсан бурхан багш айлцсан ном олон хотөг туйлгаадуудын айлцсан дээрээсээ зарилгасан номнууд бол олон байдаг. Тэрнээс эрүүлэнхийн ном гэж байна тийм ээ. Хэл амны ном гэж байх. За тэгэл одоо нийтээрээ бол одоо хүмүүсэд ажил үйлс бүтээх тийм ээ энэ номнууд бол зөндөө байх. Тэр мэтчлэн одоо бол эрүүлэнхийн төлөө бол манал ногоон дэрх их саамшулж байгаа юм да хүмүүс үү. Ногоон дэрх манал хэрэг саамшулж байгаа хэрэгтэй. Дээрээс аж гандан дэгшлийдээс ногоон дэрхийг одоо нийтийн амраа амгалангийн сайн сайхны төлөө уншиж ёо гэж одоо дээрээс л хамгийн тийм одоо урайлаг гарсан байгаа. Тэгээ тэрийг одоо бас уламжлаад ногоон дэрхийг бол саамшулж байгаа. Ногоон дэрх ламнарч гэсэн өөрчлөлт саамшулж энэ дайны дэлхийн хамгалангийн тулд эрүүлэнхийн төлөө бол бас ногоон дэрх бол саамшулж байгаа. Хийд орноор лам хуургууд нийтээр их саамшулж байгаа. Тэ. За ер нь бол энэ бол хүний бодол, хүний сэтгэлээс үүсэж байгаа зүйл шүү дээ, тийм ээ. Тэгэхээр ерөөхдөө шиний 15 гэдэг нь бурхан багшийн эхийн хэвлийд орсон, тийм ээ. Нирван дөрөв үзүүлсэн, бурханы хотгийг олсон гэдэг нэг юм 3 дүйцэн давхцсан өдрөг жилд нэг удаа тохиож байгаа. Энэнгээрээ бол одоо ерөөхдөө хүний одоо энэ ингэж бодсон төдийгөр хүний сэтгэлд одоо үүсэж байгаа буян. Өнөөдөр бурхан багшийн дүйцэн өдөр юм шүү дээ гэсэн бодсон төдийгөр энэ буян бол арилжж байгаа. Энэ өдөр бас нэг өөрсдийн эвээ хичээх, тийм ээ. Бурханы шашинтай уусууд бол энэ өдөр бас нэг буян нам үлдхийд орноор мөргөл эргэл хийх, за гэр орондоо ч гэсэн зул хөжөө өргөх, өглөө босоод бурхан тахил дараа хамаг амтаа амгалан жаргалтай сайн сайхан байлтгаа гэж бодож байхаас ахуулаад хүний сайн сайхан бодол эхэлж байгаа. Тэгэхээр энэ өдөр бол бас нэг эвээ хичээж хоорондоо сайн сайхан байх, бие биендээ сайн сайхныг ус даянлуу хүн бүхэн би одоо нэг хүн л одоо хамаг амтан амгалан жаргалтай байх болтугай гэсэн бодол бол одоо төрүүлж чадчихвэл энэ бол одоо их буян юм шүү дээ юу нь тийм ээ. Энийг л одоо гол чухалчилж байгаа. Тэгэхээр хүн өглөө босоод ядаж нэг минут ч гэсэн өөртөө зарцуулаад бурхан тухны бурхан дахил өөрийнх нь гэгээ оронд байхгүй байлаач хамаа байхгүй. Ерөнхийдөө бол өглөө босохдоо бодсон босныхаа дараа нэг тэр өөрийн бодол хамгийн анх бодож байгаа бодол хамаг амтан сайн сайхан байх болтугай, хамаг амтан амгалан жаргалтай байх болтугай тийм ээ. Хүн бүхэн одоо өвчин золонгүй байх болтой гэсэн бодож яхал ястай юм. Тэгэл бодчихо тэр хүний өдрийн нэг өөрсөн бодол тэр нэг муу мухай бодол бас нэг багч гэсэн багсаад явчих тийм ээ. Бусдын төлөө би нэг бодсон шүү гэсэн бодол хүн төржөөл энэ нэргээ буян болох юм бол гэж тэгж үзэж байгаа тийм. Иргэд энэ өдөр эвээг хичээж бусдын төлөө сайн сайхан бодол бодох төдийд биллийн олох нэгуртай байдаг байна. Гандаг хийдэд цугларсан сүзэгтэн олон иж аавынхаа хойчин буйнд зориулж нам хуруулдаг бол эзэлдэг өрхөж хойд мөн гандаг хийдийг зорж шалгалтай амжилттай өгч хүссэн сургуультай эзэхийн тулд номын дуу сонсдог байна. Оо сайхан байна даа. Төмөн олон төр, төмөн олон амар ам байх болтгоо гээд явдгийн штэ. Тэ өрхөөх төдгээд олон төмөн ямар амгалан байх болтгоо гэж явдаг та. Авчихаа хайхын боин боин хийгээд явдэн та. Би ер нь багасаас манайхан манай лода гэж ахлам маань энэ дам байсан хүн би. Тэ энэ зөрг зөрг нь байдгийн тэгээд энэ хэзээ үйсэн шүтэж ирсэн манайх бурхан тахилтай. Тэ алтан гэрэл нам дам олон их намтай. Хэзээс тэгээд энэ хойштын буян ер нь бас нэг ажил төрлийн ажил амжих ер нь зүйл их сайн юм байна даа энэ ном тий. Тэгж хэлэх юм даа тэгээд сайхан хурл орж байна. Тэргээр өнөөдөр мэдээж нэг бурхан багшийн өдөр шүү дээ. Тэгээд бас бэлэгт сайн өдөр гэдэг утгаараа би нөө төгсөх ангийн сурагч ахгүй юу. Тэгээд шалгалтандаа сайн хүнд бол ер нь тэгээд бас залбирхаар шээ. Тэ нэг мацаг барин цагаа хол идэнэ гэж ер нь гол зорд ш. Тэгээд тэгээ ер нь өнөөдөр бас бэлгшээгээд бас цагаа хийцээ. Иргэд хидэд ирэхтэй нийтээрээ ажил үйлс бүтээх, эрүүлэнхийн төлөө манал ногоон дэрх номыг нийтээрэн уншуулдаг байна. Хамбалмын урилгаараа дайн дээрхийн инх хамгаалангийн дараагийн мэдээ. Хинтэй аймагт нөөцийн мах худалдаалагдаж байгаа хэдий ч үнийн хувьд харьцангуй өндөр байна. Учир нь хөлөөрөө тогтоосон зам хаалттай үед малчид мал мах борлуулах нь харьцангуй бага байсан нь үн өсөх бас нэгэн шалтгаан болсон байна.
Хэнтий аймгийн худалдааны төвүүдэд үхрийн мах 14-аас 16 мянган төгрөг, хоньны мах 12-аас 14 мянган төгрөг, яманы мах 11-аас 12 мянган төгрөгийн хооронд худалдаалагдаж байгаа бол харин адууны мах 13-аас 14 мянган төгрөгийн үнэ ханштай худалдаалагдаж байна. Хөл хөрөөний үед малчд мал мах борлуулах боломжгүй байгаа нь махны үнэ өсөх бас нэг шалтгаан болж байна. Махны лангоны худалдагч нар малчны гар дээрээс бус чейнжер дамжуулан авдаг нь үнэ өсөх бас нэгэн шалтгаан болж байгаа гэдгийг хэлжүүлээ. Эргээд ямаа хоньны мах дайвар бүтээгдэхүүнийг голдуу худалдан авдаг байна. За малын үнэ бол одоохондоо бол нэлээд өндөр байна. А малчд бол одоо тэгээд энэ 20 зэр тавигдсан толбогдуулаад одоо энэ мал маха борлуулах нь одоо ихсэж байна тий. А үнний хувьд бол яг хэлнээсээ хамаарал хэлбэлцээд тэгээд явчихна тоо. Одоо ерөнхийдөө малчд бол өгж байгаа тоо гэж янз янз л та тэгээд ханагт манахч дунджаар нэг 300-аас 400 хон 50-60 бод нөвчин чаталтай. Нөөцийн мах худалдаалагдаж байгаа боловч яс холдуу байдаг байна. Зам нэгдээд малчд мал мах борлуулж эхэлвэл махны үн буух магадaltaй юм а. Мөн сүү цагаан эдэний үн өмнөх жилигтээ харьцуулахад өндөр байгаа юм. Мөнгөний хаш унсан. Жигжиглэн үн нь штэ дандаа 10 гарантай байгаа. Өхрийн мах 15 16 бүгд 20 12 3-тай, яманы мах 13, адууны мах 14-тэй зарагдчих. Олдсон нь бол олдж байгаа. Сая юунаас карантин тавигдсанаас хойш мах бол элбэг орж ирж байгаа үнтэй л байгаа. Сая жоохон хөл оройноос нөлөөлөгдсөл байх гэж бодоод л байгаа. Тэ энэ ховорд ч буун штэ тэ. Одоо мал ногоо цагаа гарчлаа, мал таргалцсан. Ер нь мал тарган байгаа. Тарган махнууд ирээд байгаа. Тэгээд мах бол жоохон элбэг шиг байх, тэгэхээр жоохон буух байх л гэж бодож байна. Худалдаа авалт сай зах нэгтгтүүлэх нь сайн л ээ. Одоо бол жоохон таарахын донд зэрэгэл болоод л ичтэй. Энэ бол малчтаас махаар давдггүй. Энд дээр дантаа энэ чинчүүдээс авдаг энэ юмс байн дээрээс очиж авдаг шүү дээ дантаа. Тэ малчтаас мах ихэрт бол өнөх болж байгаа шүү дээ. Байн дээр нөгөө мал нэдлгааныхаа газар ороод тэндээсээ тэр чинчүүд наваад чинчэл самжирч бүтэж орж ирдэг тэр мах. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үн нэмэгдсэн болохоор түүнийгээ дагаад сүү цагаан эдэний үн өсөж байгааг худалдаалагч нар хэлж байна. Олдсмоо энэ да тэгээд жоохон орж ирэх нь бол зам хаалттай болох төр элдэнгийн юм уу орж ирэхгүй байна. Тэгээд орж ирсэн яг хаа тэгээд бид нэг зөвхөн агчил бай. Худалдаа авалт бол ер нь таарахгүй болсон энэ 20 зэр гарснаас хойш ер нь муудсан шүү. Тарган нэг 30,000-тай энэ авилт л бай. Одоо энэ чинь энэ сүү чинь ихтэл 2800-аас одоо 2300-тай байгаа юм чинь. Өшөө доошоо ингээ яваад л байна. Илүүсэх тусмаа доошоо явдаг байхгүй юу? Халдвар хамгааллын дэглэм баримтлан ундааны савнд сүү тарга борлуулахгүй байх зэрэг шаардлага тавигддаг байна. Дараг мэдээ. Засгийн газрын 2019 оны 331-р тогтоолоор Хэнтий аймгийн Баянгадарх суманд онцгой байдлын эрин хах аврах салбарыг шинээр байгуулан алба хаагчдыг томилон үйл ажиллагааг эхлүүлсэн. Тэгвэл тус салбарт аймгийн засаг дарга Эдрүүт аймгийн онцгой байдлын газартай хамтран гал унтраах бүрэн тоноглогдсон автомашиныг хүлээлгэн өгсөн байна. Засгийн газрын 2019 оны 331-р тогтоолоор Хэнтий аймгийн Баянгадарх суманд эрин хах аврах салбарыг шинээр байгуулан алба хаагчдыг томилон үйл ажиллагааг эхлүүлсэн. За тэгвэл тус салбарт аймгийн засаг дарга Хэдрүүт болон аймгийн онцгой байдлын газартай хамтран гал унтраах бүрэн тоноглогдсон автомашиныг хүлээлгэн өгсөн юм а. Тус автомашиныг засаг даргын нөөц сангийн 20 гаруй сая төгрөгөөр худалдан авсан байна. За үүнчлэн Хэнтий аймгийн Хойталын сумдад гамшгаас хамгаалах зориулалтаар байгаль орчин аялал жуулчлалын сайд УАЗ Пурган автомашиныг шийдвэрлэж байгаа мэдээллээ. Мөн энүүр тэрбээр онцгой байдлын газрын дарга хурандаа Эрдэнэтийн хамт тус салбарт томилогдсон ажиллаж буй аврагчдад цол гардуулах үйл ажиллагаа зохион байгуулагдсан юм а. Дараагийн мэдээ. Аймгийн засаг дарга байгаль орчин аялал жуулчлалын сайдад үүлэнд зориудаар нөлөөлөх экспедицийн автомашин шаардлагатай байгааг уламжилсны дагуу тус автомашиныг шийдвэрлэн өгсөн байна. Хэнтий аймгийн засаг дарга цагаан хөгийн эдрээт байгаль орчин аялал жуулчлалын сайдад үүлэнд зориудаар нөлөөлөх экспедицийн автомашин шаарлагтай байгааг уламжлахад шийдвэрлэн өгсөн байна. Тус автомашинд ус цагуур орчны шинжилгээний төвд ашиглалтыг дэмжин хүнс хөдөө аж ахуйн газрын дарга энэ хамаалан энэ жил 19,000 га талбайд үр тариа тариалах төлөвлөгөөтэй гэхдээ тариалалт нэмэгдэх хандлагатай байна гэлээ. Датсан Огро компани 850 га дулаан Улаанбуудай, Зэдронн компани 650 га талбайд тариалалт хийхээр энэ жил төлөвлөсөн байна. Өндөрхөн мэдээллийн хөтөлбөрийн пүрэв гаргийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Үжиг сайхан өнгөрүүлээрэй.